Дорнот аймгийн Баяндан сумын дээд цэвгмэдийн нэрэмжит ерөнхий боловсролын сургуулийн бага боловсролын багш Ямсүрэн өвгтэй Мөнгөн 2006 онд Дорнот дээд сургуулийг бага анги монгол хэлний багш мэргэжлэр төгссөн. Боловсролын салбарт 17 дахь жилдээ ажиллаж, ажиллах хугацаанд 3 удаа 5 дахь ангийг төгсгсөн байна. Мөнгөн багш маань миний ажлын гол арга барил бол хүүхэд бүрийг их хэлээрээ зөв сайхан ярих, өөрийгөө нээн хөгжүүлэх, өөртөө итгэлтэй байх чадварыг нээн хөгжүүлэхийг зорин ажилтгаараа онцлог хэмээн ярив. Монгол хэлний хичээлээр сурагчдаа олон төрлийн хувилбарт дасгал даалгавраар хөгжүүлэн аливааг мэдэрч ухаарах, мэдээлэлээр өөрийгөө хөгжүүлэх чадвартай адилд сурах гэд нэн анхаарч ажилдаг. Тийм ч учраас даасан ангийн шанаар нь хичээлийн идэх оролцоо сайтай, чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлэх чадвар сайтай байдаг байна. 2016 онд сайн хичээл бүсийн зөвлөгөөнд иргэний боловсрол хичээлийн цуутын цагаагчгүй сэдвт хичээлээр бүсэд 1-р байранд шалгарч аймгийн уралдаанд амжилттай оролцсон. 2017 онд хүн ба нийгэм хичээлийн Монгол орны байгалийн онцлог сэдвт хичээлийн аймгийн сайн хичээл үйл ажиллагаанд амжилттай оролцсон. Сургууль олон нийтийн ажилд идэвхтэй оролцсон сургуулийн эцэг эхийн хуралд хүүхдийг ухамсартай уншлагад сурах гэн илтгэлийг тавьж хэлэлцүүлсэн. 2023 онд аймгийн бага боловсролын 2-р ангийн багш нарын мэрэгжлийн хөгжлийн бүлгийн тоглонгоо суралцсан номонд өөрийн гарын хуруу ашиглан үржүүлэх, хурц цээжлүүлэх арга барилгаа оруулан олонний хүртэл болгосон. Энэ хичээлд тавтай морил үйл ажиллагаанд эцэг эхийн хичээлдээ өрн оролцуулснаар эцэг эх багш сурагчийн хамтын ажиллагаанд ихээхэн эерэг өөрчлөлт гарч сурагчдын сурлагын амжилтанд дахиж дэвшил гарсаар байна. 2022-оос 2023 оны хичээлийн жилд Монгол ёс хүмүүжил кабинетыг төгжүүлэн гэрчилгээжүүлж, уламжлалт ёс заншлаа таниулах, Монгол үндэсний тоглоом шагаан наадгын олон төрлийг сургах, таниулах, өвлүүлэх ажлуудыг хийсээр байна. Кабинетаа түшиглэн 3 хүүхэл дэгээр дамжуулан ярих чадварыг дэмжих дугуйлан хичээлүүлж, Монгол ардын үлгэр домгоор дүрийг уншлаг, жүжиглсэн тоглолт, олон хувилбарт дасгалуудыг ажиллуулж, эцхэн шав нараа хөглөн хөгжүүлсээр байгаа билээ. Даасан ангийн шав нараа сургууль, бүс, аймгийн уралдаан тэмцээнүүдэд чанартай бэлтгэн оролцуулснаар урлаг наадмын шилдэг анги, уламжлалт бураад наадмын шилжин явах цом, сурагч номин, уран жиргээ наадмаас алтан медаль, уламжлалт математикийн баяр, стандарт бодлогын уралдаанд сурагч А их бэлэгт 2-р байр, номин 3-р байр, бүсийн бодлогын уралдаанд 2-р байр хүртсэн амжилтууд үзүүлж байжээ.